Анхаараарай. Монгол хүний оюун ухаан уран гараар бүтсэн Монгол Улсын анхны хиймэл дагуул Мазаалай станцаас мэдээлж байна. Монгол хүний оюун ухаан уран гараар бүтсэн Монгол Улсын анхны хиймэл дагуул сансрын удмаар аялаж эхэллээ. Энэ хиймэл дагуул нь олон улсын Эрдэнэбаатар төслийн хүрээнд хийгдсэн бөгөөд сансарт гарцгүй улсуудыг дэмжин анхны хиймэл дагуулан бүтээж тойрог замд оруулахад нь туслах олон улсын төсөл юм. Монгол Улсын их сургууль бол Монгол Улсын ууган их сургууль. Монгол улсад дээд улсралтай болсон хүчин бэлтгэж эхэлсний 75 жилийн ой буюу Монгол Улсын их сургуулийн 75 жилийн түүхтэй энэ онд тохиож байна. Энэ ойг угтаж Монгол Улсын их сургуулийн эрдэмтэн багш оюутнууд Монгол улсыг анх удаа бие даасан хиймэл дагуултай болох ажлыг бид хүн амжилттай гүйцэтгэж чадлаа. Манай Монгол Улсын анхны хиймэл дагуул Монгол Улсын их сургууль Кюүюшүгийн технологийн их сургуулийн багш эрдэмтэд оюутнууд оролцсон энэ одоо хиймэл дагуул яг энэ пуужингаар бэлтгэж гэж байна монголчуудаа. Ингэснээрээ тэгтээ 1981 онд Монгол Улсын баатар жүгдэр дэмдийн гүр эгч сансарт нисч Монгол улс сансрын 10 дахь гүрэн болж байсан болвол 2017 онд Монгол Улсын их сургуулийн багш оюутнуудын бүтээсэн Мазаалай хиймэл дагуул Америкийн нэгдсэн улсын сансрын Кеннедигийн төвөөс амжилттай хөөснөөр Монгол улс анх удаа бие даасан сансрын хиймэл дагуултай болсон дэлхийн 51 дахь орн болж чадлаа. Энэ бол Монгол Улсын их сургуулийн төдийгүй Монголын арга түмний хувьд Монгол Улсын тусгаар тогтнолын хувьд их түүхэн чухал үйл явдал боллоо гэдгийг онцлон тэмдэглэхийг хүсэж байна. Хиймэл дагуул хөөрөх маш олон ач холбогдолтой. Жишээлбэл одоо улс орны хил хязгаар байна. Хил хязгаар гэдэг чинь бид нэр хилийн дээш газраар алхах тухай ярьдаг. Гэтэл дээш агаарын хил хязгаарын тухай их ойлгомжгүй байна. Өөрөөр сансрын удмыг хүн болго эзэмшээд хэлж штэ улс орн болго. Тийм учраас бид нэр сансарт гарах гарцтай сансрын удамд өөрөө орон зайтай болно. Энэ бол тусгаар тогтносон орны баталгаа. Монголын анхны Мазаалай хиймэл дагуул нь 400 км-ийн өндрөөс өндөр нэгтрэлтэй камерыг ашиглан 100 м-ийн наривчлалтай дэлхийн болон эх орныхон зургийг сансраас хэсэгчлэн авч илгээнэ. 437 МГц-ийн давтамжтай радио долгионоор дуудад тохиолон Монгол Улсын төрийн дуулал сансраас ашиглагдана. Үүнээс гадна шинжлэх ухааны 4 туршилтыг хийх юм. Үүнд олон улсын газрын станцуудын өндөр синхрончил бүхий сүлжээ үүсгэн төсөлд оролцож байгаа 7 орны газрын станцын тусламжтай 3 GPS аргаар байрлал тогтоох. Байрлалыг нарийн тогтоосноор дагуулын хурдны өөрчлөлтийг тогтоож, улмаар түүний шалтгаан болсон агаарын нэгтэг тодорхойлох. Дэлхийн нам орбит дахь сансрын засаг идэвхийг судлах үүрэгтэй. Уг хиймэл дагуулыг Японы улсын Кюүюшү технологийн институтэд сансрын инженерчлэлийн чиглэлээр докторын тус суралцж байгаа Монгол Улсын их сургуулийн багш, судлаач Д.Эрдэнэбаатар, Т.Төртогтох, АНУ-ын нар гардан бүтээсэн юм. Анх ганцаараа ярьжсэн. Тэгээд том хиймэл дагуул одоо тэр хэдэн тооны хиймэл дагуулыг хийндээ, хийчэндээ би л тэрийг хийн гэж зорж иржсэн баггүй юу анх эрэхтэй. Тэгээ ирээд юм сураад ирэхин цагт юу ойлгосон гэхээр би ганцаараа ерөөсөө хийж чадахгүй юм. Тэгээд биднэрт баг хэрэгтэй гэдгийг ойлгосон. Багтаа байлаа гэхэд шууд тэр том юмыг бас хийчихгүй юм байна гэдгийг ойлгож байгаа. Алхам алхмаар явах хэрэгтэй гэдэг. Тэгээд бид нэр одоо энэ жижиг хиймэл дагуулаас эхэлж байна. Энэ бол бидний эхний алхам. Өөр системүүдийг хариуцаж авсан гэсэн нэг баг шиг хамтарч ажиллах хэрэгтэй. Тэгээд энэ дээр оролцож байгаа улс орнууд болон манай Монголын баг ерөнхийдөө аягүй сайн хамтарч нэг ойлгож тэгээд өрүүлж тусалж тэмжиж ажиллаж байгаа. Тэгээд энэгээр ч гэсэн бидний төсөл амжилттай яваа гэж бодож байгаа. За яг хиймэл дагуул хийн гэдэг бол өөрөө их маш нарийн төлөвлөгдсөн тим ажил байх хэвээр. Тэгэхээр бол маш сайн төлөвлөж чадах юм бол энэ ажил бол бас боломжтой л ажил. Цоо шинээр хийж байгаа үед бол мэдээж хэрэг бэрхшээлүүд байна л да. Гэхдээ яг юуны төлөө энэ ажлыг хийж байгаа вэ гэдэг бодох үед бол тэгээд энэ ажил хэцүү биш л болж байна. Бид нэр хиймэл дагуулыг хөгжүүлэх үйл явц ерөнхийдөө 3 үе шатаас бүрдэж байгаа. Эхлээд
бүх юм ийм хийж болох уугүй юу гэдгээ тодорхойлно. Дараа нь хийн. Тэгээд туршина. Одоо инженерийн загвар гэж гаргаж байгаа. Инженерийн загвараас өмнө ширээний загвар гэж гаргаж байгаа. Ширээн дээр ажиллаж байна. Одоо энийг хиймэл дагуул хэлбэртэй болвол тэгээд нөгөө орчныхын тестүүдийг хийж байгаа. За орчных нь тэр туршилтуудыг хийсний дараа үнэхээр яг энэ ажиллаж чадж байгаа тэгвэл бид нэр одоо нисэх загвараа хийж байгаа. Хиймэл дагуул маань болохоор ерөнхийдөө бол систем инженеринг гэдэг гол агуулга дээр явдаг. Тэгээ энэ болохоор ерөнхийдөө бүхий л системүүд нэгдээд нэг цогц системийг бүтээдэг. Тэгээ тэрвээ энэ систем дотор ямар нэгэн зүйл нь нөгөө хэдийгээр зохицож ажиллаж чадахгүй бол хиймэл дагуул маань болохоор тодорхой үйл ажиллагаа нь бол алдагдана. Хиймэл дагуулыг удирдах, бүтээхэд Монгол Улсын засгийн газар, улсын онцгой комисс, онцгой байдлын ерөнхий газар дэмжин оролцсон байна. Энэ хиймэл дагуул гараад сансарт гараад тойрог замд ороод Монгол Улсынхаа нутаг дэвсгэртэйгээр яваад зураг авалт хийгээ явж хахад бид нар бол 100 метрийн хэмжээтэй одоо хээрийн төмөр гүний төмөр гарч байгааг бол мэдэрч эх орн руугаа за одоо энэ ч ингээд төмөр гарч байна. Аюул осол гарлаа, гай гамшиг тохиолж байна гэсэн тэр мэдээллийг бол одоо Монгол улс руу дамжуулах юм хүчин чадалтай юм тоног төхөөрөмж хиймэл дагуул гарч ийн гэж бид бас ойлгож байгаа шүү дээ, тийм ээ. Монгол Улсын их сургуулийн нийт багш аюутнууд Мазаалай хиймэл дагуулын станцыг байгуулах үйлсэд зориулан хандивын аян үйл ажиллагаануудыг сургууль болон нийт 10 иргэдийн дунд амжилттай зохион байгуулснаар Мазаалай хиймэл дагуулын станцыг Монгол Улсын их сургуулийн байранд бүтээн байгууллаа. Мазаалай хиймэл дагуулын талаар мэдээлэл өгөх өртөөчилсөн аялал хийх, спортын уралдаан тэмцээн, явган аялал, сансар, одон орны судлалын талаар лекц, семинар зэрэг олон ажлыг амжилттайгаар зохион байгууллаа. оны 7 сарын 7-ны өдөр манай Монгол Улсын анхны хиймэл дагуул Мазаалай олон улсын сансрын станцаас садгаа сансар чөлөөлөгдлөө. За ингээд 6 сарын 4-нд хөөрсөн Мазаалай маань өнөөдрөөс эхлээд ажиллагаагаа явуулж эхэллээ. За ингээд энэ цаг мөчөөс эхлээд Монгол улс маань сансарт бид зүйлээ нисгсэн улс орн болж байна. Монгол Улсын шинжлэх ухаан дээд боловсролын түүхэнд түүхэн үйл явдал болж байна. Монголчуудын бүтээсэн анхны хиймэл дагуул дэлхийг тойрж өөрийн орбитэд гарч үйл ажиллагаагаа явуулж эхэллээ. Мазаалай хиймэл дагуул маань өнөөдрөөс эхлээд жил орчмын хугацаанд ажиллана. За тэгээд үндсэн даалгавар болох зураг авах болон сансраас төрийн дулаан ашиглуулах тэр даалгаврууд маань удахгүй биелж эхэлнэ гэж мэдэж байна. Оролцож байгаа одоо 7 улс байгаа. Яг 5 улс хиймэл дагуулаар оролцоод 2 улс газрын станцын хамтын ажиллагаар оролцож байгаа төсөлд. Тэгээд энэ олон улсын газрын станцын сүлжээг бий болгож хамтдаа өшөө илүү технологийн амжилтанд хүрэх боломжтой гэсэн тийм хэдийн зорилготойгоор энэ даалгавруудыг хийсэн юм даалгавартай юм л байна. Монголоос бид нэг хиймэл дагуул нэг газрын станцаас бол нэг л удаа холбогдно. Одоо нэг хиймэл дагуул яваад өнгөрөхөд нэг удаа л холбогдно. Гэтэл олон оронтой хамтын ажиллагаатай олон газрын станцыг ашиглах боломжтой байх юм бол хиймэл дагуул маань дэлхийг нэг тойроход бид нэр төдий чинээ олон удаа хандж болно гэсэн. Тийм мэдээлэл авах боломжтой. Энэ саяны хиймэл дагуултай холбогдохын тулд бид нэр эдгээр багжуудыг ашигладаг байгаа. Тэгээ энэ бол одоо бүх багжуудыг хэрэгжиж байгаа төжээлийн өсгөр энэ бол ямар ч үед тасалдахгүй найдвартай байх хэрэгтэй. За тэгээд энд бид нэр хиймэл дагуулаас ирж байгаа радио долгионыхоо шуумыг сонсдог. Тэгээд тэрийгээ бид нэр декодж тайлж авдаг. За энэ бол бидний радио долгионоо хүлээж авдаг үндсэн багаж. За радио гэж нэрлэдэг багаж. За тэгээд ийшээ энэ радиогоос гарсан энэ долгионоодоо бид нэр компьютер руу тоон дохороо хөрвүүлдэг ийм хоёр төхөөрөмж байна. Нэг нь болохоор хиймэл дагуул руугаа дохоо өгтөө хэрэгэлдэг төхөөрөмж, нөгөөх нь хиймэл дагуулсаад дохоо татаж авахтаа хэрэгэлдэг ийм төхөөрөмжүүд байна. За тэгээд энэ хоёр төхөөрөмж байна. Энэ хоёр төхөөрөмжүүд одоо антеныг удирддаг төхөөрөмж. Хиймэл дагуул дээгүүр ингээд нисээд өнгөрөхөд яг хиймэл дагуулын антен маань яг дагаж ах хэвээр. Яг л мэдээ алдахгүй тулд яг байрлалыг нь дагаж ах хэвээр. За тэгээд
Энэ програмыг бид нэр харах юм бол энэ дээр хиймэл дагуул маань хаана явж байгааг харуулж байна. За хиймэл дагуулаас мэдээ авах, дамжуулах анти маань одоо энэ МУИС-ийн номын сан дээр ингээ байрлалцсан байна. Наадлыг нь болохоор 437 МГц дээр мэдээлэл хүлээж авна. Цаадлынх нь болохоор 145 МГц дээр бол мэдээллийг бол дамжуулах үүрэгтэй байгаа. Хиймэл дагуулыг Монгол улсад хөгжүүлснээр эдийн засгийн хувьд ямар ач холбогдолтой товчдуулдаг. Хэрв сансраас өндөр наривчлалтай мэдээлэл бодит хугацаанд авч чадвал ой хэрийн галт өмөр, эрэл хайгуул, засцууд, аюулт шуурга, аянгат бороо, үер зэрэг байгалийн гамшигын үед тэдгээрээс урдчлан сэргийлэх, гамшигын эрсдлийг бууруулах тал дээр асар их үр ашигтай. Эдгээр мэдээллийг өөрсдийн хүссэн хугацаанд хүссэн газар нутгийн хүрээнд авч чаддаг байх нь улс орны хувьд онцгой ач холбогдолтой. Хиймэл дагуулын хамгийн чухал ач холбогдол нь Монгол улс сансарт өөрийн орон зайтай болж байгаагаар тусгаар тогтносон улсын баталгаа бэлэг тэмдэг болж байгаа явдал оршино. Үүнээс гадна зөвхөн нэг дагуул хөөргөө зогсохгүй удаадраагийн тусгай зориулалтын хиймэл дагуул бүтээж хөөргөх мэрэгжилтнээ тасралтгүй бэлтгэх эхлэл болж байна. За энэ анхны Мазаалай гэдэг хиймэл дагуулыг монголчууд одоо мөрөөдлөөс гисүүлээд яг бодит байдал болгож чадлаа. Тийм учраас дараа нь бид нэр өөрсдийнхөө одоо хэрэглээний хиймэл дагуулуудыг хийж бүтээх ийм том үйлсийн анхны алхмыг хийлээ. Хиймэл дагуулын энэ төслийг дэмжиж байгаа Монголын ард түмэн өөрсдийнхөө сэтгэл зүрхээрээ дэмжиж байгаа тэр хүмүүст баярлалаа гэж хэлмээр байна. Яг Монголд байхгүй болохоор тэнд ямар уур амьсгалтайг мэдэхгүй. Гэхдээ эндээс сонсоход бол айгүй сайхан байдаг. Бид нарыг монголчууд маань үнэхээр ингээд ийм зүйлийг хүсэж байгаа. Бид нэр тэрийг ингээд биелүүлэхийн тулд ажиллаж байна. Тэг бол өндөр хариуцлагатай. Тэгээд маш баярлж байгаа. Монгол улсын багш оюутнууд Мазаалай хиймэл дагуулыг зохион бүтээсэн эрдэмтэн мэргэд багш та бүхэнд Монгол улсын их сургуулийн захиргааны өмнөөс болон захирлын хувьас гүн баяр талархал дэвшүүлж байгааг хүлээж авна. Аливаа улс орн шинэ технологиг эзэмшснээр бүх талаар улам хүчирхэгжиж байдаг. Эрдмийн хэт захиваас хөгжлийн гал бадармаа элгэн талдаан Монгол хүн бүхний оюун ухааны сараг дэлхийн дайдад дархлах мөнхийн галгаламтын урайтай Монгол Улсын их сургууль үе таалгааны нээсэн цагаас хойш 75 жилийн түүхийг баримтаглаж байна. Тэгвэл энэ түүхэн үйл явдлын яг энэ үед их сургуулийн эрдэмтдийн оюун ухаан уран гараар бүтсэн дэлхийн дайдад дарагдах хиймэл дагуулын энэ нислэг 75 жилийн шинэ хуудсыг шинэ үзгээр шинэ үсгээр бичиглэж эхэллээ. Залуу эрдэмтэд нь баярлалаа та нартаа, та нараар бахархъя. Тийм ээ, Монголын эрдэмтэд үе үедээ эх орныхоо сэтгэх тарих нь, харах мэлмийн, зохилох зүрх нь, ялдаг гар нь, тулдаг хөл нь байсан байгаа байсаарч байх болно. Үүгээр юм бид бахархахгүй юм бол юугаар юм бид бахархах юм бэ? Анхаараарай. Монгол хүний оюун ухаан урангараар бүтсэн Мазаалай сансрын хиймэл дагуулын нислэг үргэлжилсээр